Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Улсын хурлын гишүүндээ Ганбатаас өргөн барьсан Улсын хурлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурл 21 оны 1 сарын 29-ний өдөр чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлсэн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуултын байнгаар оншилжүүлсэн. Тус байнгаараа 21 оны 1-р сарын 29-ний өдрийн хуралдаанаараа Монгол Улсын их хурлын чуулганы тухай чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 42-ийн 1-2 дахь заалт заасны дагуу нэгдсэн хурлааны анхны хэлэлцүүлгээр онцгой дэмжлэг авсан зарчмын зөрүүтэй сандыг төсөлд нэмт тусган эцсийн хэлэлцүүлгийг явууллаа. Эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл болон хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх байнгын танилцуулгыг та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын их хурлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төрийн байгуулалтын байнгын санал дүгнэлтийг хэлсэн шийдвэрж өгнө. Баярлалаа.